За энэхүү санамжвчигт газрын тосны бүтээгдэхүүний нөөц, экспортын хэмжээ, тээвэрлэлт болон бонтын зөвшөөрөл зэрэг бүхий л нөхцлүүдийг тусгасан зах зээлийн зарчмаар урт хугацаанд манай улсад газрын тосны бүтээгдэхүүн нийлүүлэх. За мөн Дорнод аймагт боловсруулах үйлдвэр барих асуудалд Монгол улсын засгийн газар туслалцаа үзүүлэх. Энэ салбарын боловсон хүчинг хятад улсад сургах зэрэг асуудлууд багтжээ. За санамжвчгийн гол болох боловсруулах үйлдвэрийн асуудалд талууд байршил, хүчин чадал, хөрөнгө оруулалт технологи зэргийг хамтран тээзүү боловсруулах компанийг сонгох юм байна. Харин урьдчилсан байдлаар үйлдвэрийн зарим асуудлыг ийм байгаар яамных нь тооцоолоод байгаа юм байна. Тэгээд газрын цусны үндэсний корпорацаа ярьж байгаа нь бол дорносод байрлал. Гэхдээ яг дорнотынхоо төвдөрөө жоохон зай хэтэй юу гэдгээ бол одоо тодорхой компани гараад тэр бол шийдэх нь шүү дээ бүгдийг. Шийдээд техник эдийн засгийн үндэслэл боловсруулад ингээ шийднэ. 120 мянган тонн дорнотынх. А тэгэхээр зэрэг дорнотынх 120 мянган тонн гэдэг чинь өнөөдрийн үжилж байгаа үзүүлэлтээс нэг 50-80 мянган тонн бензин гарах юм боломжтой. Гэхдээ ганцхан бензин биш шүү дээ. Эхлээд бензин гарна. Тэгээд цаатал нь мазут гарна, доороо станцуудаа хангачдаг байна. Тэгээд цаашаага үлдсэн хэсэг нь хар бие түн болоод явах жишээтэй өнөөдрийн бас дэд үзэсгэлэнт бас л хэрэгтэй зүйл ш замд. Мөн боловсруулах үйлдвэр барьж эхлэхэд манай улсад олборлож байгаа газрын тосыг энэ үйлдвэрт боловсруулах эрхийг бүгд найрамдах хятад ард улсын газрын тосны үндэсний корпорац Эрдэс байлаг эрчим хүчний яам хооронд тохиролцсон нөхцөлийн дагуу олгох зэрэг асуудлыг санамжчиг тусгасан байгаамаа. За харин бүтээгдэхүүн нийлүүлэх асуудалд өнөөдрийн байдлаар хятад улсаас манайх A22 бензиныг импортлож байгаа. За гэрээ ёсоор жилд 100,000 тонныг авахар тохиролцсон байна. Шууд дэлгэрцэг оператор нам мэдээллээ.